Tabin. Энэ хуулийг яагаад дэмжихгүй байгаа юм бэ гэдэг асуудал байна. А энэ хуулийг би ямар тохиолдолд дэмжих вэ гэвэл энэ компаниудад энэ хөнгөлт авах гэсэн компаниуд тодорхой үүрэг хүлээсэн тохиолдолд л би дэмжинэ. Тэрнээс биш өнөөдөр ингээ үүрэг хүлээгээгүй. Өдөө жоохон яамны нэг үүдийг сахдаг нэг угжны хурх шиг болцсон хэдэн компаниуд байгаа шүү дээ. Үргэлжил дандаа хөнгөлт хүлээлт авч яддаг. Одоо бол энэ хөнгөлт нэг 70 80 компани өрөөндөл ярьж байгаа байхгүй. Их ус өрн 100 тэрбум төгрөг өгч байгаа юм байна. Их ус өрн. Дахиад дээрэс нь энэ татварын хөнгөлт гээд 16.5% хөнгөлт ингээд өгч байгаа. Тийм учраас иргэдийн гард дээр очиж байгаа тэр бүтээгдэхүүнүүд хамгийн гол нь хөнгөлттэй үнээр нийлүүлнэ гэсэн тохиолдолд энэ хуулийг дэмжих ёстой шүү гэж нэг зүйл хэлэж байгаа. Нөгөө талаасаа бол одоо энэ аж ахуйн нэгжүүдийн чинь баг үндсэндээ 55% татварын хөнгөлт чөлөөлт хэрэгтэй байна гэж хэлээд байна. Өчтөр тэр үндэсний Монголын үндэсний аж үйлдвэрийн танхимаас зарласан энэ мэдээлэлээр бол нийт аж ахуйн нэгжийн 84% нь 90 хоног хүртэл цалингаа тавих боломжтой. Үүнээс чааш бид нэр цалингаа тавьж чадахгүй. Одоо хөл хорой 12 сарын 31 хүртэл үргэлжлэх юм бол 432 мянган хүн ажилгүй болох юм бод нөхцөл эрсдэл үүсэж байна. Хойроо хөдөлмөр эрхлэгчдийн бизнес эрхлэгчдийн 72% орлого нь бүрэн зогссон байна. Энэ нөгөө өдрийн орлогоороо амьдардаг 150-180 мянган иргэдийн асуудал байна. Тэгэхээр энэ асуудлуудыг одоо ингээд компаниудынхаа асуудлуудыг нийгэмсэн одоо ярмаар байгаа юм аа. Одоо бид нар илүү их эрүүл мэндлүүн өрхийн орлоглуу чиглэлсэн одоо энэ татварыг бүрдүүлдэг ажлын байр бий болгодог нийт Монгол улсын нийт ажлын одоо 80% бүрдүүлдэг Монгол улсын төсвийн 80-90% одоо дангаараа бүрдүүлдэг энэ аж ахуйн нэгжүүдсэн баг үндсэндээ ингээд хаалга авах нь байшгүй. Тэгэхээр энэ аж ахуйн нэгжүүдийн шаардлагатай байгаа өнөөдөр нийт аж ахуйн нэгжүүд чинь 55% тодорхой татварын хөнгөлтүүд үзүүлэхийг хүсэж байна шүү дээ. Тэгэхээр энэ малгачлалгүйгээр одоо энэ бодлогоо бас нэг мөсөн их хурл дээр ярьж за мөн